За энэ намар ээлж тус чуулган болоод манай их хурлын гишүүд одоо давхар дээл өмсөхийн тулд 2 өдрийн дотор үндсэн уулиндаа өөрчлөлт хийгээл. Тэгээс ер нь бол тэгээд албан тушаалын төлөө бол 2 өдрийн дотор үндсэн уулинд өөрчлөлт оруулж ирэл л дээ. Тэгээл одоо сайдаа чихнэ гишүүнээ чихнэ гээл бүх юм дэдэхтэй оролцсон гэдэгсэн их хурлын гишүүд таа нуу. Сайд нар. Хоёр сайд сууж чинь Ганбаатар сайд, Учрал сайд энэ хоёр сууж чинь бусд нь тэгээд хайцсан. Чин төсвийн хууль хэлцэж байна. Төсвийн дагалдах энэ дагалдж орж байгаа хуулиудыг хэлцэж байна. Тэгээ бүгдээрээ тэгээд одоо энэ нэг тэнд очиод нэг сайдынхаа өрөөнд баахан юм хувааж байгаа л да. За тэр ч яах вэ? Сайдуудаа дуудаараа. За татвар нэмэхгүй шин төрлийн татварыг бий болгохгүй гэсэн яасан. Ерөөсөө энэ төсвийн төсөл болгон дээр л шин татвар оруулж ирэх юм. Ард түмэнд болохоор энэ сонгуулийн үеэр тэгэл гэхдээ бид нар ёстой та нарын төлөө одоо ингээд ажлыг гялцуулаад өгнө бүх зардлыг багасгаад татвар мотор нэмэхгүй гэж байгаа л гарчилчаад гарчсныхаа дараа ингээд бүх одоо төсвийн хуулиар дээрэс нь одоо төсвийн бус үйлч гэсэн одоо татвараа нэмээд ингээд яваад байгаа. Хүн амын орлогын татвар дээр ингээд нэмэл явчлаа. Тэгээ баялаг бүтээдэг хүмүүсээ тэгээд ингээд дээрэмдэх замаар энэ ус орныг хөгжүүлнэ гэж одоо юу ахав дээ. Энэ дээр хариулт авъя. За энэ хөрөнгө оруулалтууд бол шинэ хөрөнгө оруулалтууд бол дандаа Улаанбаатар хотод тавигдсан байна. Улаанбаатар хотоо хөгжүүлээд байх юм бол хөдөө орон нутгийн шилжилтэнд нааша зогсохгүй. Адилхан тэгш хөгжүүлэх тэр зарчмыг баримтлах хэрэгтэй байхгүй да. Энийг баримтлахын тулд одоо хөдөө орон нутгаа тэр зах хязгаар бүс нутгад амьдарч байгаа тэр дорндын маттад амьдарч байгаа ховдын булганд амьдарч байгаа тэр хүмүүс тэндээ аяат тухтай нийгмийн асуудлаа шийдвэрлсэн тийм хөрөнгө оруулалтуудыг эндээс хийж өгөхгүй бол тэнд чинь амьдрдаг хүмүүс болохдоор бүгдээрээ Улаанбаатар хот руу шилжин. Улаанбаатард хотод хүн амын сууршил ихсснээр улам л нөгөө тэр төгжрөл чинь ихсэн шүү дээ. Тэгээ нэг юм хийх гэж байгаа нөгөө юм ерөөсөө бүгдийг хайдаг ийм юмыг одоо яах юм. Энэ төсвийн 2 дугаар хэлцүүлэг дээр энэ хөрөнгө шинэ хөрөнгө оруулалтаар зайшгүй тавих хэрэгтэй тэр хөрөнгө оруулалтыг тавих юм тавихгүй юм. За энэ хөдөө орон нутгад хүмүүс одоо жишээ нь дөрвөн сумд би хэлээд байгаа. Төрийн албан хаагчдын цалин 650 мянга очроос тэнд ажилладаг хүн байхгүй байна. Дөрвөн сумд нэгдүгээрт нийгмийн бодлогын мэрэгжлийн алга байна. Хоёрт байгаль орчны байцаагч байхгүй байна. Гуравдугаарх нь иргэний бүртгэлийн мэрэгжлийн байхгүй байна. Дөрөвт нь одоо мал эмнэлгийн тасгийн хоёр мэрэгжлийн дутуу байна. Эрүүл мэндийн төвийн хүний нөөц нь хэд хэдэн хүнээр дутагдталтай байна. Багийн эмч нь байхгүй нь. Тэгээ оронд нь нөгөө тэтгэврт гарсан хүмүүс ажиллаж байгаа. Одоо тэтгэврт гарсан хүмүүсээ бүгдийг энэ хуулиар энд оржж байгаа хуулиар байхгүй ажилгүй болгоно. Ийм юм дутагдталтай байна. Тийм учраас энэ төрийн албан хаагчдын цалин нэмэгдүүлэх тэнд хүмүүст одоо маш сайн үйлчлэгээ үзүүлэх тэхийн тулд бас тодорхой хэмжээгээр тэр хүмүүсийн цалин нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага байна ч юм аа. Тэгэхгүй бол одоо бүгдээрээ л энэ хот руу аймаг руу шилжсээр байгаад энэ суманд ажилладаг хүмүүс ерөөсөө байхгүй болчиход байна. Энэ төрийн албан хаагчдын цалин яаж нэмэгдүүлэх бодлого барьж байгаа юм бэ? Энэ дээр хариулт авъя. За тэгээд сүүлдний хүүхдийн мөнгөнөөр нэг хүүхдийн мөнгөөр архитамих худалдаж авахгүй гэдэг. Тэрнийгээ тэгээд яаж хийх вэ? Аав нь одоо хүүхдийнхээ мөнгөний тэр картаар нь ATM-с очиж мөнгө авчаал тэгээд нэг 20 мянган төгрөг бариал те. Дэлгүүрт очиод нэг ишил архив гэж тэгнэ. Тэгмэд архивын гэхдээ нөгөө нэг дэлгүүрийн худалдагч нь мөнгө өнөрлж үүсэх юм уу яах юм?